хаашийн өсөлт бара бүтээгдэхүүний үнийн дарамтаас шалтгаалan иргэд өмнө нь хоёр талх худалдаа авдаг байсан бол өдөртөө нэг ширхэг талхыг худалдаа авч байна. Зөвхөн жижиглэнгийн худалдаа гэхэд 10 дугаар сарын байдлаар 800 тэрбум төгрөгөөр буурчээ. Товчхондоо иргэд гар дээр авч байгаа цалин нь буурсан. За түүнээс гадна сөрөг хүлээлтээс үүдэж зах зээл дээр худалдаа авалт буурсаар байна. Зөвхөн цалин хөлсний бууралт гэхэд 28 мянган төгрөгөөр харин өрхийн орлого 853 мянган төгрөг болсон өмнөх онтой харьцуулахад 84 мянган төгрөгөөр өрхийн орлого буурсныг илтгэж байгаа юм а. За 2016 оны 3 дугаар удирдлын байдлаар өрхийн мөнгөн зарлага бол 326 мянган төгрөг болсон байна. За энд бол 2015 оны өмнөх үед бол 336 мянган төгрөг байсан. Өөрөөр хэлбэл нэг 10 мянган төгрөгөөр 10 мянган төгрөг буюу одоо 1.1 хувиар буурсан ийм дүр зураг харагдаж байна. Тэгэхээр энэ зарлагт юу нөлөөлөв гэдэг аваад үзэхэд энэ хүнсний бус бараа үйлчлэгээний зарлага бол ингээд 2.5 хувиар нэмэгдсэн байна тийм ээ. За хүнсний одоо бүтээгдэхүүний зарлага бол энд 9.8 хувиар буурсан байна. Энэ хүү буурсанд юу нөлөөлсөн бэ гэдэг аваад үзэхээр мах махан бүтээгдэхүүнийх бол 4 хувиар буурсан. За гурилан бүтээгдэхүүнийх бол 7.1 хувиар буурсан голлон нөлөөсөн байна. Харин амьдралын чанарын зөрүү нэмэгцээр байгаа юм. 861 мянган өрхийг хамруулсан судалгааны дүнгээр 300-аас 500 мянган төгрөгийн орлоготой өрх нийт өрхийн 31% эзэлж байна. Харин 500-аас 900 мянган төгрөгийн орлоготой өрх нийт өрхийн 31% эзэлж байгаа юм а. За харин 2 сая 100 мянган төгрөгөөс дээш орлоготой өрх нийт өрхийн 31% эзэлж байгаа юм. Хүчтэй дундаж давхаргын тоо нэмэгдэх нь эдийн засгийн гол баялаг байдаг. Харин Монгол улсад хүчтэй дундаж давхаргах тэлэх бус дунд буюу дундаас доош ядуу амьдарч байгаа иргэдийн тоо нэмэгцээр байгаа юм. Энэ 300 мянган төгрөг орлоготой өрх бол 12.3% эзэлжсэн бол одоо бол 14.4% эзэлж байна тийм ээ. За 300-аас 500 мянган өртлөх орлоготой өрх бол 17.3% эзэлжсэн. Одоо бол 17.8% эзэлж байна. Өөрөөр хэлбэл энэ нэг хоёр юу тооноос ингээ хараад үзэхэд манай өрхийн одоо бага орлоготой өрх бол нэмэгдэж байна гэсэн ийм тоон зураг харагдаж байна. Өрхийн орлого зарлага аль айл аль нь буурсан мэдээллийн нөгөө талд нийгмийн халамж авсан хүний тоо өссөн дүндээ гарсан байна. 10 дугаар сарын сүүлийн мэдээгээр 258 мянган хүнд 125.4 тэрбум төгрөгийн тэтгэр тэтгэмжийг олгосон нь тэтгэр тэтгэмж авч байгаа хүний тоо өмнөх жилийнхээс 65 мянгаар өсснийг нотолж байна. Нийгмийн халамжийн үйлчилгээнд 74.9 тэрбум төгрөг зарцуулсан тэтгэмжийн хэмжээ өмнөх оныхоос 4 тэрбум төгрөгөөр тэлэлттэй байгааг харууллаа. Ажилгүйд л нөгөө талд улсаас тэтгэмж авагчдын тоо нэмэгцээр байна. Харин ажилтаа иргэдийн хувьд авсан цалин амжилтанд хүрэлцэхгүй худалдан авалтаа хомсоор байгаа юм аа.